Орой мэндийг хүргэн үзэгчтэй садлизээс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэваргийн дугаар үзэгчтэй төрөхдөө бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. За 2017-оос 2021 онд хэрэгжүүлэх их хүүхэд нөхөн үржихийн эрүүл мэндийн үндэсний хөтөлбөрийн үйл ажиллагаа сэдв сургалт за өчигдөр аймгийн эрүүл мэндийн газарт зохион байгуулагдлаа. Тус сургалтанд эрүүл мэндийн эмч ажилчид болоод өрхийн эмнэлгийн эмч нар хамрагдсан юм а. Бэлгийн замын дархлал хомсдол хүний дархлал хомсдлын вирус дооход өртөх эрсдлийг бууруулах, халдрыг эрт илрүүлэх, бэлгийн замын дархлал хомсдол за хүний дархлал хомсдлын вирус доохын тухай ойлголт урьдчилан сэргийлэх, мэдлэг хандлага, зан үйлийг төлөвшүүлэх, за гэр бүл болон хувь хүмүүсийн хүсээгүй жирэмслэлтээс урьдчилан сэргийлэх, мөн өсвөр үеийнхнийг нөхөн үржихийн эрүүл мэндийн мэдлэг, бэлгийн аюулгүй зан үйлийг эзэмшүүлэх, нөхөн үржихийн асуудлаар хариуцлагатай зөв шийдвэр гаргах, за сонголт хийхэд туслах чадвартай эмч эмнэлгийн мэрэгчлэлтэн бэлтгэх зорилгоор 2017-оос 2021 онд хэрэгжүүлэх за их хүүхэд нөхөн үржихийн эрүүл мэнд үндэсний хөтөлбөрийн үйл ажиллагаа сэдв сургалтыг за өчигдөр аймгийн эрүүл мэндийн газраас санаачлан зохион байгууллаа. Хоол аймгийн хэмжээнд нөхөн үржихийн чиглэлээр бид нар зөвлөлт хуваалцалт хийж байна. Энд бол эрүүл мэндийн газар үндсэндээ зохион байгуулад төрийн эмнэлгүүд мөн хувийн хвшлийн эмнэлгүүд татан оролцож байгаа. Ер нь эрүүлэхээс эрүүл хөх төрөх энэ тухайл бид нар гол нь ярьж байгаа. Энэ дотор их олон юм багтана л да. Нөгөө амьгүй ураг төрөх эсвэл няраа төрснийхаа дараа эндэх энэ асуудал бол ер нь дэлхийд дахинд бол асуудал байгаа. За Монгол улсын хэмжээнд энэ асуудал маань хэдийгээр буурж байгаа боловч бид нар нэг хүүхдийг ч гэсэн алдуулахгүй байх, эндүүлэхгүй байх, амьд төрөөрлөх тухай ярих ёстой. Өнөөдөр жирэмсний эрт хяналт маань нэг Монгол улсын хэмжээний 78%-тэй явж байгаа. Бид нар л ер нь 100% хянах ёстой. Хяналтын гадуур зөндөө гарны салаар гарч байгаа юм байна. Эсвэл ажил амжилтгүйгээд жирэмснээ нуугаад яваад идэг. Эсвэл жирэмснээ би тээхгүй тухай тэрийг шийдэж чадаагүйгээд яваад идэг. Эсвэл ямар нэгэн одоо бас нуугдах тийм асуудлууд байна. Гэр бүлийн зөрчлөөсөө болдог ч юм уу. Жирэмснээ нуудаг. Энэний ард юу байх вэ гэвэл дандаа нөгөө эхийн эндэгдэл эсвэл ургийн эндэгдэл гэсэн аюултай зүйлүүд бол байдаг. Ер нь Монгол улсын хэмжээнд бол эхийн эндэгдлийг одоо хамгийн их сайн бууруулж байгаа аймгийн тоонд бол бас Тархуул аймаг орж байгаа. Ер нь л ихэн төхгүй байх тухай ярих хэрэгтэй. Сүүлийн жилүүдэд бол ер нь няраа эндэгдэлч гэсэн эрс буурсан. Гэхдээ бид энийг бүр эндүүлэхгүй байх тухай ярих хэрэгтэй. Тийм ч учраас өнөөдөр нэлээд хэдэн асуудлыг бол зангидж ярьж байна. Өрх маань яг юугаа хянаж байгаа юм бэ? Хувийн хвшлүүд яаж оролцож байгаа юм бэ? Яг нэгдсэн эмнэлгийн зөвлөгөөх кабинетууд яг чанарын төвшөнд ажиллаж чадж гэнэ үгүй гэдгийг нягтлж ярих юм. Дээрээс нь ард иргэдэд боловсрол олгох энэ ажил маань хэр үр дүнтэй явж байна. Тэр үр дүнтэй л бол энэ буурах ёстой. За мөн 2016 онд зоглон тохиолдох бэлгийн замын дархлал хомсдлын тохиолдол улсын хэмжээнд 14964 бүртгэгдсэн нь за өмнөх оны мөн үеэс 1745 өвчлөл буюу 10.4%-аар буурсан байна. Бэлгийн замын дархлал хомсдлын өвчний 29.2%-ийг заг хуйтан, 41.4%-ийг Тэмбүү, 29.2%-ийг Дорхоноос, 0.2%-ийг хүний дархлал хомсдлын вирусын халдвар тус эзэлж байна. За Тархуул аймагт 2016 онд Монгол улсад 77803 их амарчин 77194 хүүхэд амьд төрсөн ба 38 их эндэж за эхийн эндэгдлийн харьцаа 48.6 байгаа нь өнгөрсөн оноос 22.6%-аар өссөн байна. За Монгол улсад нөхөн үржихийн эрүүл мэндийн дөрвөн хөтөлбөр 1997-оос 2016 оны хооронд хэрэгжиж амжилттай хэрэгжиж дууссан. Нөхөн үржихийн эрүүл мэндийн 5 дахь хөтөлбөр бол сая 2017 оны 3 сард бол засгийн газрын тогтоолоор одоо ингээд Монгол улсад хэрэгжихээр ингэж одоо төлөвлөгдөж байж байгаа. За яагаад тэгэхээр энэ 2004 хөтөлбөр хэрэгжсэн энэ хэрэгжилтийн үр дүнд бол ярихад Монгол улсад эхийн эндэгдэл, их няраа эндэгдэл, хүүхдийн эндэгдэл бол 4 дахин буурсан. Энэ юутай холбоотой гэхээр манай одоо эмч мэрэгчтэн гадаадын одоо хөрөнгө тусламж байгуулах холбоотойгоор одоо ингээд нөхөн үржихийн хөтөлбөр нь амжилттай хэрэгжлээ. Хэдийгээр бид нар энэ няраа эндэгдэл буурч байгаа боловч мөн бас тууштай бас эхийн эндэгдэл, няраа эндэгдэл бас буурахгүй байж байгаа явдал байна. Энэтэй холбоотойгоор бас одоо энэ хөтөлбөр маань 5 дахь хөтөлбөр нь хэрэгжиж эхэлж байгаа. За сүүлийн үед бол яг хөө жирэмсний хяналт бол бас сул байгаа гэдэг үнээр яригдаад байгаа. Энэ юутай холбоотойгоор одоо жирэмсэн эхчүүд маань ерөөсө жирэмснийхээ хяналтанд эхний 3 сартаа хяналтанд орохгүй байгаагаас болоод тухайн одоо ихэд янз бүрийн эрсдэл өвчин, эргэтэн тогтолцооны эмгэг янз бүрийн халдвар тий вирусын халдвар одоо эмгэг халдварууд энэ байгаатай холбоотойгоор
одоо амьгуу төрөлт гарч байна, гэртээ төрж байна, жирэмсний одоо их эндч байна. Ийм тохиолдолд гарч байгаа учраас бол жирэмсний хяналтыг сайжруулах зорилгоор мөн гэр бүл төрөлтийн асуудлууд бас их сул явагдаж байна. Жирэмснээс хамгаалах хэрэгслийг бас одоо хэрэглэхгүй байна. Сул тийм дутуу хэрэглэж байгаа байна. За сүүлийн үед бас үр хөндлөлт бас нэлээд өндөр байна. Одоо давтан үр хөндлөлт байна. Нэг өндөө дахиад төлж байгаа бодлоо их байна. Өсвөрийн одоо жирэмслэлт өндөр байна. Бас бэлгийн замын халдвар. Минь олон одоо юунаас болоод тэ хүчин зүйлээс болоод одоо эрсдэл их гарч байгаа учраас одоо өнөөдрийн манай энэ сургалт маань болохоор энэ бэлгийн замын халдвар, тэмбүү өвчнийг илрүүлэх, төрөлхийн тэмбүү гарч байгаа. Жирэмсний хяналтын ач холбогдол энэ сэдвээр бид нар өнөөдрийн сургалтыг бол явуулж байгаа маа. За дээрх сургалтыг зохион байгуулснаар их хүүхэд нөхөн үржихийн насныханд нөхөн үржихийн эрүүл мэндийн мэдлэг, бэлгийн аюулгүй зан үйлийг эзэмшүүлж нөхөн үржихийн асуудлаар хариуцлагатай зөв шийдвэр гаргах сонголтыг чадвартай болгох. За цаашлаад эрүүл мэндийн мэдлэг хандлагыг дээшлүүлж, жирэмсэн эхчүүдийн хариуцлагыг дээшлүүлэх буюу тодруулбал жирэмсний хяналтанд тогтмол хамрагдах болон за шаардлагатай ба шинжилгээнд хамрагдах, за ургийн гажиг болоо бусад халдвар төвчин гэх мэт холбогдох эрсдлээс урьдчилан сэргийлэхэд дөхөн болж байгаамаа. Дараагийн мэдээллийг хүргэж байна. Аймгийн прокурорын газар шийдвэр гүйцэтгэх алба хорих 445 дугаар анги замын цагдаагийн засаг хамтран өчигдөр за хорихоос өөр төрлийн ял буюу тээврийг хэрэгсэл жолоодох тусгаалаа олгосон эрхээ асуусан иргэдэд сургалт зохион байгууллаа. За шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 99-р зүйлс зааснаар тодорхой албан тушаал эрхлэх буюу тодорхой үйл ажиллагаа явуулах эрх асах ялын биелэлтэн шийдвэр гүйцэтгэх албаны шийдвэр гүйцэтгэх чэналт тавина гэсэн. За санал жүжигчгийн дагуу өчигдөр аймгийн прокурорын газар шийдвэр гүйцэтгэх алба хорих 445 дугаар анги замын цагдаагийн засаг хамтран хорихоос өөр төрлийн ял буюу тээврийн хэрэгсэл жолоодох тусгаалan олгосон эрхээ асуусан ялтнуудад сургалт хийлээ. За дээрх санал жүжигт ялтныг сард нэг удаа дуудан ирүүлж ялын хугацаанд шүүхээс тодорхой үйл ажиллагаа явуулж болохгүйг анхааруулж баталгаа гаргуулах. За ялтан өөр орон нутагт суурших, албан ажлын журмаар хөдөө орон нутагт ажиллах болон улсын хилээр зорчих тохиолдолд нэн даруй мэдэгдэх болон ялтан өөрийн эзэмшлийн тээврийн хэрэгслийг бусдад худалдах, за бэлэглэх эзэмшигчийн нэрийг өөрчлөх болон эрхээ шилжүүлэх, за өөр орон нутагт хөдөлгөөнд оролцуулах тохиолдолд шийдвэр гүйцэтгэгчдэд нэн даруй мэдэгдэх зэрэг за заалтууд тусгагдсан байдаг юм а. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх албаны дарга мөн замын цагдаагийн албаны даргын баталсан удирдлагын дагуу улс даяараа тээврийн хэрэгсэл жолоодох тусгаалan олгосон эрхээ асуулсан иргэд буюу хорхос өөр төрлийн ял эдэлж байгаа иргэдэд хяналт тавих юм арга хэмжээг зохион явуулж байгаа. За энэ арга хэмжээний ач холбогдол нь юу юм бэ гэхэн бол хорхос өөр төрлийн ял буюу тээврийн жолоодох тусгаалan олгосон эрхээ асуулсан иргэдийн бүртгэл судалгааг нэгдүгээр баяжилт хийх, хоёрдугаар гэхэд тухайн иргэдэд хууль зүйн зөвлөгөө өгөх. Аймгийн хэмжээнд 27 хүн байгаа. Энд болохоор тээврээс жолоодоход жолоодохгүй байх баталгаагийн сар болгон гаргуулж авах, мөн зам цагдаагийн газар, прокурорын газраас хэрхэн яаж хяналт тавьдیں۔ Хэрэг бүртгүүлэхгүй байгаа тохиолдолд ял нь 20 халаар солигдох боломжтой гэдгийг бол анхааруулж хэлж байгаа л да. За манай аймгийн хэмжээнд хорхоос өөр төрлийн ял буюу тээврийн хэрэгсэл жолоодох тусгаалсан эрхээ асуусан 27 иргэн байдаг. Дээрх сургалтаар тээврийн хэрэгслийн зөрчилтэй холбогдлолтой хуулийн заалтууд болон мэдээллийг олгоход ач холбогдол нь оршиж байна гэлээ. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Засгийн газрын хуралдаанаар Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр батлагдсантай холбогдуулан Дархуул аймгийн эрүүл мэндийн газрын дарга Батцэнгэл болон нийгмийн бодлогын хэлтсийн дарга Цас Чихэр за мөн бусад албаны хүмүүс тус хөтөлбөрийн хүрээнд хийж хэрэгжүүлэх үйл ажиллагаагаа өнөөдөр олон нийтэд танилцууллаа. За Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг засгийн газрын үйл ажиллагаанд заасны дагуу 2020 он хүртэл хэрэгжүүлэхээр баталсан байна. За үүний хүрээнд 4 зорилт бүхий 75 зохиц ажлыг хийж гүйцэтгэх төлөвлөгөө гаргасан юм. Энэ хүрээнд хепатитын вирусын халдварын тархалтыг зогсоож, за мөн илэгний архаг өрөвсөл, хатуурал, хорт хавдрын шалтгаантай нас баралтыг эрс бууруулах зэрэг зорилт тавьсан байна. Тус хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ 2017 онд 40-оос 65 насны хүн амд, 2018 онд за 15-аас 39 насны хүн амд хепатитын В болон С вирусын илрүүлэг онцлогоог үе шаттайгаар хийж хэрэгжүүлэхээр болсон юм а. За тиймээс уг хөтөлбөрийн хүрээнд хепатитын вирусын халдварын талаарх иргэдийн мэдлэгийг дээшлүүлэх, за зан үйл хандлагыг өөрчлөх, өөрийгөө болон гэр бүлийнхнийгээ халдвараас хамгаалах, мэдлэг дадлахтай болгох, архаг халдвартай хүнийг илрүүлж эмчлэх, за илэгний хатуурал, хорт хавдрыг эрт үед нь онцлох, эмчлэх, халдвар дамжих замыг таслан зогсоох зэрэг цогц ажлуудыг хийхээр төлөвлөд байна.
Бид энэ хөтөлбөрийг аймаг орон нутагтаа хэрэгжүүлэхээр аймгийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байна. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд 2017-оос 2020 оны хооронд нийт одоо улс даяараа 15-аас 69 насны иргэдийнхээ дунд одоо вирус гепатитийн өвчлөлийг илрүүлээд эмчлэх арга хэмжээг авах ийм одоо чухал ач холбогдолтой хөтөлбөр болж байна. За хөтөлбөрийг бид нар хэрэгжүүлснээр ямар үр дүн төрөх юм бэ гэдэг дахин тодтогч хэлэх юм бол хүн амын дунд байгаа вирус халдварт өвчний эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанартай хүртээмжтэй үр дүнтэй хүргэхэд нийт одоо аж ахуйн нэгж төр болон төрийн бас байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлж за мөн одоо эмнэлгийн тусламж үйлчилгээний ачааллыг одоо хуваалцах гэсэн ийм үр дүнтэйгээр бид энэ хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхээр тусгасан байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд хамгийн гол нь манай Дархан уул аймгийн 40-с 65 насны бүх хүн бол үзлэг шинжилгээнд хамрагданаа. За ингээд шинжилгээнд хамрагдсанараа дараа нь өөрчлөлтөд гарах юм бол лавлгаа шинжилгээнүүд хийгдэн. Лавлгаа шинжилгээнээс дараа нь бол 7 сарын 20-ны үеэс бол эмчилгээний асуудлыг бол эхлэх гэж байгаа. За энэ Дархан уул аймагт 2016 онд энэ хепатит В вирусын эмчилгээнд нийтдээ 167 хүн хамрагдсан байгаа. С вирусын эмчилгээнд 223 хүн бол хамрагдсан байгаа. Сая одоо 17 оны эхний 5 сарын байдлаар 5 сарын 3-ны яг өнөөдрийн байдлаар бол хепатит В вирусын эмчилгээнд 70 хүн хамрагдсан байгаа. С гепатитийн эмчилгээнд бол 178 хүн хамрагдаад явж байгаа. За ингээд Дархан уул аймагт 2016 онд 294 хавдрын шин тохиолдол онцлогдсны 36.7% нь бол илэгний хавдар дангаараа эзэлж байгаа. За энэ шинээр бүртгэгдсэн хорт хавдрын 155 буюу 52% нь бол 40-с 65 насныхан байгаа. Тэгэхээр зэрэг өнөөдөр энэ бас цаг үе олсон ийм ажлыг Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яам зохион байгуулах гэж байгаа. За энэ хүрээндээ манай Дархан уул аймгийн эрүүл мэндийн байгууллагууд бид бол бас бэлэн байдлаа хангаад ажиллаж байна. За сүүлийн 10 жилд илэгний хорт хавдрын нас баралт Монгол улсад нэмэгдэж илэгний хорт хавдар болон хатуурлын улмаас жилд дунджаар 2600 хүн буюу өдөр бүр 7 хүн нас бардаг бөгөөд энэ нь нийт нас баралтын 15 орчим хувийг эзэлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтарч хийсэн төвөр судалгаанаас үзвэл манай улсад хепатитын В болон С вирусын архаг халдвараар 400 мянгаар орчим хүн өвчлсөн байх магадлалтай байгаамаа. За элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд за манай эрүүл мэндийн газраас үйл ажиллагааны төлөвлөгөө гаргаад 2017 оны үйл ажиллагааны төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. За маргааш буюу 2017 оны 5 сарын 5-нд улс орон даяарын нээлтийг хийх гэж байна. За мөн дээрэс нь 40-с 65 насны бүх иргэдээ одоо өргөс сумын хэмжээнд бүртгэх ажил эхлээд одоо бүртгэл ерөнхийдөө дуусах шатанд ороод явж байна. За 40-с 65 насныхаа иргэдийн судалгааг аймгийнхаа статистикийн судалгаатай тулгаад ингээд иргэдийн судалгааг ингээд аваад явж байна. За энэ судалгааны шат маань ер нь 5 сарын 15 хүртэл үргэлжилнэ. За дараа нь бид 5 сарын 15-наас 6 сарын 20 хүртэл 40-с 65 насны бүх иргэдээ харьяа өргөх сумынхын нэмлэг дээр илрүүлэх шинжилгээнд бол үн төлбөрг бол хамруулж байгаа. За дараа нь 6 сарын 20-ноос 7 сарын 20 хүртэл одоо итгэмжлэгдсэн лабораториудад БЦ вирусын халдвартай гарсан хүмүүсийг одоо вирус тоолох шинжилгээнд хамруулна. За дараа нь 7 сарын 20-ноос эмчилгээний асуудал эхэлнэ. За ийм үйл ажиллагаатай байгаа. За мөн дээрэс нь давхар бид нар энэ БЦ вирусын халдвараас хэрхэн сэргийлэх үү? Дархлаажуулалтын ач холбогдлын талаар хүмүүстэй суралц сурчлагын ажлыг бол одоо 5 сарын 1-ээс эхлэн хийгээд явж байна. За энэ үйл ажиллагаа бол тасралтгүй явагдана. За мөн дээрэс нь гепатитын В вирусын сайн дурын дархлаажуулалт бол манай эрүүл мэндийн газар бол байнга хийгддэг. За энд бол нээлттэй байгаа. Энэ сайн дурын дархлаажуулалт нь бол иргэд өөрсдийн хүсэлтэн дээр В вирусгүй байх юм бол 3 тонн вакцинд хамрагдаад энэ вирусын халдвараас 15 жил өөрийгөө хамгаалахын бүрэн боломжтой байгаа. За элэг бүтэн Монгол хөтөлбөр засгийн газраас хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн хүрээнд бол эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтсээс одоо даатгалын сангаас илэгний В болон С вирусын эмийн үний хөнгөлтийг бол олгоод явж байгаа. За нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2016 оны 32 дор тоо тогтоолоор одоо 5 төрлийн эмийг хайрцаг тутамд нь 210 мянган төгрөгөөр хөнгөлж байгаа. За энэ оны байдлаар бол манайх бол 4 эмийн сан бол үйлчилж байгаа. С вирусыг бол яг 5 төрлийн эмийг бол олгоод явж байгаа. Энд бол Моноос, Улаанбаатар, Дархан уул, эм хангамж, Гишүүд, Үлзий амгалан гэсэн 4 эмийн сан бол үйлчилж байгаа. За эрүүл мэндийн сайдын тушаалаар одоо С вирусын сургалтанд суусан одоо С вирусын эм бичих одоо эмийн жор бичих 6 эмч бол Дархан уул аймгийн хэмжээнд
бол батлагдаж нэр нь ирсэн байгаа. Эдгээр 6 эмч маань бол одоо C вирусийнхээ эмийн хөнгөлөлтийг үзүүлээд явж байгаа. За Дархан Уул аймгийн хэмжээнд 2017 онд зөвхөн элэгний C вирусын эмийн үний хөнгөлөлтөнд бол 609 сая төгрөг орж ирсэн. За эхний нэг удирдлын байдлаар бол 33.4 сая төгрөгийг бол олгоод явж байна. Тэгээ цаашдаа бол одоо бид нар энэтэйгээ эрүүл мэндийн газартаагаа тийм ээ одоо энийг төслийг хэрэгжүүлж байгаа багийнхантаа бол хамтраад ажлын төлөвөө гаргаад ажиллаад явж байгаа. За манай улсад хепатитын вирусын архаг халдвар өндөр байгаа нь Монгол улс элэгний хор тавдрын нас баралтаар дэлхийд тэргүүлэхэд хүргэж байгаа төдийгүй цаашид элэгний хатуурал хор тавдрын нас баралт залуужих нөхцөл бүрдээд байгаа. За тэр ч утгаараа тус өвчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор энэхүү хөтөлбөр үе шаттайгаар хэрэгжих гэж байгаамаа. За дашрамд дахин дуулгахад элэг бүтэн Монгол хөтөлбөрийн нээлтийн үйл ажиллагаа маргааш 14 цагаас нэгдсэн эмнэлгийн гаднах талбайд болох юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Өнөөдөр автотээврийн газарт шингэрүүлсэн шатдаг хийгээр ажилдаг тээврийн хэрэгслийн техникийн нөхцөл шаардлага, ашиглалтын байдалд анхаарах зүйлс сэдвээр сургалтыг аймгийн мэргэжлийн хяналтын газар болоод автотээврийн газартаагаа хамтран зохион байгууллаа. За мэргэжлийн хяналтын газраас эхлүүлсэн дэд бүтцийн хяналтанд таны оролцоо сэдв сарын 1-ний хүрээнд тус байгууллагаас нийтдээ 49 ажлыг хийж хэрэгжүүлж байгаагийн нэг нь энэхүү сургалт юм а. За манай аймгийн хэмжээнд нийтдээ 1230 гаруй шингэрүүлсэн шатдаг хий буюу газар ажилдаг тээврийн хэрэгсэл байдаг байна. За мэргэжлийн хяналтын газраас явуулсан тус сургалтанд нийтдээ 7 нийтийн зорчигч тээврийн үйлчилгээний аж ахуй нэгж байгууллагын 62 ажилтнаа оролцож шингэрүүлсэн шатдаг хийгээр ажилдаг тээврийн хэрэгслийн техникийн нөхцөл шаардлага, ашиглалтын байдалд анхаарах зүйлс сэдвт сургалтанд хамрагдсан байна. За шар зам ирээдүйн хоршоо, хослон компани авто зүтгүүр, дархан үйлзийд, алтан жолоо зэрэг байгууллагуудын ажилтнууд өнөөдрийн сургалтанд хамрагдлаа. Тээврийн техник байдал тавигдах шаардлага, тэр дотроо газар ажилладаг автомашин техникийн шаардлага нь ямар байх юм, ашиглалтын шаардлага ямар байх юм, өнөөдрийн аймгийн хэмжээнд ямар төвшөнд байна вэ гэдэг ийм чиглэлээр сургалтын үйл ажиллагаа хийж байна. За бид нар сургалтын үйл ажиллагаагаас өмнө бид нар 2017 он гараад шингэрүүлсэн шатдаг нийтдээ 5 аж ахуй нэгж 79 иргэн оролцсон нийтдээ 84 тээврийн хэрэгслийн техникийн байдал ямар хөө байна гэсэн судалгаа хийсэн. Тэр судалгааныхаа үндсэн дээрээс өнөөдөр бид нар юун дээр анхаарах юм бэ гэдэг чиглэлээр энэ нийтийн тээвэр хэрэгж байгаа аж ахуй нэгж байгууллагуудынхаа дунд жолоотортой сургалтыг явууллаа. За сургалтын маань гол анхаарах зүйлс нэгдүгээр техникийн тал дээр бид нэр тухайн автомашины шингэрүүлсэн хийн боллооноос ахуулаад шатдаг хийн банк, сав, хоолой, шүүр, компьютерийн төв удирдлага, яндан мэдрэгч гэх мэтчсэн техникийн зүйлсүүд дээр анхаарах юм хэлж өгдөө. За ашиглалтын тал дээр бид нэр тухайн тээврийн хэрэгслийн болооныг ашиглахдаа доод талдаа бид нар ингээ машиныхаа багаж өсгөө тарахад данкраад хүнсийн бүтээгдэхүүн янз бүрийн юмд ачсан явдаг. За ерөн шингэрүүлсэн шатдаг хиймаар өөрөө агаарт нэг төдийд ууршдаггүй дандаа хүнд учраас доошоогоо андад явдаг. Жишээлбэл багажныхаа шаланд гэсэн үг. За тэрэн дээр бид нар мах ногоо янз бүрийн хүнсийн бүтээгдэхүүн тээвэрлсэн явдаг. Ийм төслүүд дийлэгтэй байдаг. Үндсэндээ бид нар тэр 84 тээврийн шин 53.6% нь ашиглалтын тийм зөрчилтэй. За үлдсэн хувь техникийн тодорхой хэмжээний сааталтай ийм үйл явдлыг анхааруулсан. За бид нар дашуунждаг компаниас нийтдээ энэ тээврийн шин хамрагдсан жолооторынхоо 12 тээврийн шин бид нар өнөөдөр үнэгүй онцлогоо хийж өгч байгаа. За мөн сургалтын үеэр шингэрүүлсэн шатдаг хийгээр ажилдаг тээврийн хэрэгслийн техникийн нөхцөл шаардлага, ашиглалтын байдал нь 12 машинд үн төлбөргүй үзлэг онцлогоо хийхэд мэргэжилтний зүгээс тус тээврийн хэрэгслүүдэд аюулгүй байдлын хувьд бүрэн бус буюу нийтлэг зөрчилтөнд түвшний зарцуулалт их байна гэсэн дүгнэлтийг хэлж байлаа. За тус сургалтыг хамтран зохион байгуулсан Дашуанжил газ компани инженер шингэрүүлсэн шатдаг хийн аюулгүй ажиллагаа, тоног төхөөрөмжийг ашиглах аюулгүй ажиллагааны талаар зааварчилгааг жолооч техник ажилтнуудад мөн өгсөн юм а. Энд цугларсан нэг 10 хэдэн машин дээр онцлог хийлээ л дээ. Компьютер онцлог хийгээд харсан чинь ерөнхийдөө бол түвшний зарцуулалт их байна гэсэн алдаа. Одоо түвшний зарцуулалт юунаас болж ихсдэг юм бэ гэхээр нөлөөлдөг юмуд нэгдээ шатсан байна гэсэн тийм гэмтэлтэй байна гэсэн алдаа ихтэй харагдаж байна. Тэгээ яндам мэдрэг шидэг юм болохоор түвшний зарцуулалт нь гол нөлөөлдөг юм байхгүй. Энэ ерөнхийдөө их шатсан байна. За тэгээ зарим нэг юм дээр болохоор одоо аюулгүй калапа энтриг бол зарим нь хийгээгүй байна. Нэг усны аваарта байх магадaltaа. Тэрийг хувь хүмүүс жолооч нар өөрсдөө янзалж байна гэдээ мэдэхгүйгээс болоод тэр зарим юм осож байгаа дотоо алдаатай хийдэг талууд харагдаж байна л та. Тэр мэрийг бол жоохон мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн тийм засварын газруудаар янзлуулах тийм шаардлагатай юм байна. Тэр хэмжээнд бол автовын тэр газ онцлогоо бүх юм нийлүүлээ миний машин бол сайхан зүгээр гарлаа бүх хийвийн ажиллагаатай алдсан гэмтэл байхгүй.
Тэгээ газ онцлогооны машин тээвэрлэлд дотоорны такси үйлчилгээ явуулдаг манай байгуулагч компаниуд бол машин тээвргээ үзүүлж яхад бол гэмгүй юм байна. Ер нь механик гэмтлүүд зөндөө гардаг юм байна. Өнөөдрийн хувьд бол гарсан машинуудаас нэг онцгой өөрчлөлт гарсан юм байхгүй. Хэрэгтэй семинар зөвлөгөө боллоо өнөөдөр. Манай аймгийн хэмжээнд өнгөрсөн 2016 онд тээврийн хэрэгсэл газтай буруу харьцснаас осол гэмтэл гарч ирсэн удаатай юм а. За тус сургалтыг зохион байгуулснаар энэ төрлийн хөдөлгөөр бүхий тээврийн хэрэгслээр зорчигч тээврийн үйлчлэгээ эрхлэгчид за болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх тээвэрлэлтийн болон тээврийн хэрэгслийн аюулгүй байдлыг хангуулах дотоод хяналтыг сайжруулах талаар бодиттой мэдлэг мэдээлэл өгснөөс гадна иргэд аюулгүй баталгаатай тээврийн хэрэгслээр үйлчлүүлэх боломж бүрдүүлэхэд нөлөөлөх юм а. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархуул аймгийн Дархан сумын нутаг дэвсгэрт байрлалтаа за хэд ороолын 4-3 дахь байрны 16 дахь орчны бүх аль тэр жигтэй өнгөрсөн 2 хоногийн хурд унтсны улмаас дээврээс ус алдсан байдалтай байна. За тус орчны оршин суугчид холбогдох байгууллагуудад удаа хандсан ч дээрх байгууллагуудаас даруйтай хариу одог болтол өгөөгүй байна. За хэд хороолын 4-3 дахь байрны 16 дахь орц 10 айлтаа. Орц тэр чигтээ усан давтаж орцны хонгол давхрын шат бүр нэг давхрын айл хүртлээ борооны ус нэвчээ орж чигний өнөр хамар сэртгэж байлаа. За оршин суугчид олон сая төгрөгийн хохирол амсгаас гадна ил захилгаанаас болж гал гарах захилгаан алдах аюул нөөрлөд байгаа аюултай байдал үүсэж байгаамаа. Тус орцыг хариуцдаг сөөхөнд буянтай хэмээх сөөх бөгөөд ийм байдалд хүрээд байхад тоолгүй ирж уулзалгүй сөөхийн дарга нь би мэдэхгүй хэмээн бултаж иргэд оршин суугчдын өмнө хариуцлага хүлээхээс зайлс хийж байна. За улмаар тус иргэд аймгийн захирагч алба өөрсдийн багийг хариуцдаг иргэдийн хурлын төлөөлөгчтэй хандсан ч хинч хариу өгөөгүй ажилдаа завгүй хэмээн булцсан байна. За дүнгиж засвар хийгээд удаагүй байсан тус орцны 173 тоотод оршин суугч за 7 сая гаруй төгрөгийн засвар хийсэн ч за хан таазнаас нь ус алдаж хохирол амснаа хинээс нэххээ мэдэхгүй за арга бараад байна хэмээн ярьлаа. Холбогдох олон байгууллагуудад удаа хандаж дөрвтэй хариу өгүүлгүй болцсоор за арга бараад телевиз ихнийг дуудлаа хэмээн тус байрны оршин суугчид ярьж байна. Саяны 2 хоногийн бараанаар одоо манайх ингээд дээврийн ус орж ирснээс болж энэ 5 давхраас 1 давхар хүртэл ингээд нефт ус гоожод одоо сая 7-8 сая төгрөгийн засвар хийсэн. Энэ засвар байхгүй болсон. Тэгээ одоо ийм засварын ажил дуусаад бид ингээд байранда орох гэж итэл ингээд ус алдаад ингээд нийл ингээд 3-4 өрөөр ингээд нефт ус орцсон. Нэг иймэрхүү байдалтай л байна. Манад яг төрөний тэр цасны ус орж ирэхэд энэ тоог тасарсан байсан. Тоог мастер тасарсан тоогийг юу дуудаж нэг цахилгаанчдыг дуудаж холуулж асааж ирсэн. Тэгээд одоо тэрээс хойш тэгээд одоо бүр нефт ороод ирдэг болчихлоо. Одоо ингээ ханаад агаад ингээд 2-3 өрөө ингээд нийтдээ иймэрхүү байдалтай л байна. За тус орцны 5 давхрын айлд ороход хантааснаас ус байнгын тусаал гоожин баркатын шалан чигнээс болж бөмбөж хаалганы туурга зэрэг нь усны тусаалаас болж хөндөрөн гэрэн тэрчигтэй усан давтан хүн амьдрах аргагүй болсон байдалтай байна. За хамгийн сүүлд тус 4-3 байрны дээвэрт 2011 онд засвар хийж байсан байна. Холбогдох байгууллагуудад хандсан ч за бие биерүүгээ хариуцлага тооцох ёстой хэмээн хариу өгүүлгүй орхисон байна. За хамгийн их аюултай анхааралгүй өнгөрүүлж боломгүй зүйл нь тэрчигтэй усан давтсан орцны захилгаан монтажны асуудал байгаамаа. Тус байрны 172 тоотой айлд өнгөрсөн орой үүдний хэсэгт захилгааны монтажинд ус нэвтсэний улмаас захилгаанд маассан байна. Энэ цас ороод бороо орсноос хойш ус гоожод эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ яг ингээд орцоор гоожод байхаар нь сөөхтэй хэлж байгаа. Энэ орцноор ингээд тогтой газараар гоожод энэ шүү асуудал гарч магадгүй шүү. Тэгээ орой байж итэл 10 цагийн үед энэ манай энэ булан дээр юм дуурайд амдаг байхгүй юу? Одоо оч үсрэл. Тэгээ би ихлэ санаанд орсон ч гоо. Тэгээ дараа нь байж итэл дахиад нэлээ хүчтэй яагаад энэ гэрэл мэрэл мааслаад тэгээд нэг урсгал нь нөгөө устайгаа холдоод шатаад унтж байгаа. Би одоо энд тэр заа хийлээ одоо энэ уц цаана нороод тэгээд тас сүсрээ шатж байгаа байхгүй. Тэгээд тэрийг яг би өөрөө элчтэрний машин хөндлөлтэй болсон. Жаахан техник мэднэ. За гал хамгаалагчтай салгаж агаад аюулгүй болгож буцаага сэргээгээд ингээд ажилд оруулж байгаа нь ерөнхийдөө ус гэдэг маань байрны бүхэл энэ утас дамжсан, тог дамжсан газраар усны гүйгээд энэ байшин чи айгүй бол одоо яг модон биш юм тийм ээ. Тэгтээ модон байшин бол шатчин шатдгүй маа гэхэд энэ бүхэл одоо монтаж нь байхгүй болох юм үндэслэл байна. Энэ янзлахгүй. Тэр байгууллагууд ямар байгууллагууд хандав ямар хариу өгөх вэ? Би сөөхтэйг л харьцдаг. Сөөх маань болохоор
дээвэр 11 онд хийсэн. Тэрнээс хойш одоо нэг ингээд гоожод байна гэдээ хэлж байгаа юм л да. Бид нар болохоор өөр хаана харьцах вэ? Сөөхийн удирдах гээд аймгийн зөвлөл рүү харьцдгийн. Тэр болохоор сөөхийнхөө улсуудыг ажиллуулж гэдгийг. Одоо ингээд нэг нөгөө хатан тавьчихсан халиуны золзох шиг хаашаа мэдэхгүй. Бүр арга тасраад хэвлэл мэдээллийн хэрэгслэр та хэдийг дуудаж байгаа нь. За энэ 2 өдөр бороо орсон. Манайх бол энэ 5 давхарт байдаг. Тэгээд онцгой байдал сөөх багийн дарга би бүх хүмүүс ранцсан. Өнөөдрийн байдлаар ерөөсөө сөөхөөс хүн ирсэн сөөхийн дарга гэж хүн. Би энэ байранд орсон суугаа 5 жил болж байна. 5 жил болоход өнөөдөр л сөөхийн дарга арж байна. Бүр яг ийм болсны дараа. Тэгээ одоо ийм болчтой нэг бол гарлаа одоо нэг бол ингээд шатлаа штэ гэд онцгой байдлаас хүнд болоход нэг ч хүн ирэхгүй байна. Би гадуур ажилдаа явж ингээд нэг хүний дугаар өгсөн. Тэгээд тэр хүн би ирж амжихгүй. Одоо ингээд заавал энийг ийм байгаа юм чинь шатхад бэлэн биш штэ. Шатсныхын дараа онцгой байдал ирэх гэж байгаа юм уу? Одоо яах гэж би бол ойлгохгүй л юм л да. Орцморц бол та хэд харж байгаа. Манай 3 давхрын айлд өчтөр шөнө гал гарсан. Тэгээ эднийх нэраа хөхтэй. Би одоо ус өөрөө өнөө маргашгүй амарчих чаа 3 жоохон хөхтэй. Манайх одоо энд 3 давхрын монтаж юм байгаад 5 давхар нь бол бүр ойлгомжтой шүү дээ, тий. Тэгээ одоо өшөө хаана хандхаа би бол яг мэдэхгүй л юм л да. Ерөөсөө ирэх хүн байхгүй шүү. Яг ийм байгаа нөхцөлд. Тэгээ яг бид нар яах гэж сөөхий мөнгө төлөөд байгаагаа ойлгохгүй нэр нь бол тий. Сөөх гэж байгаа юм чинь тодорхой хэмжээний албанчлал байх ёстой шүү дээ. А сөөхийн даргуудыг хариуцсан гэдэг нэг давд орж гэдэг нэг өндөө залгасан. Тэгсэн чинь сөөх захирчийн албан ус зогсон. Захирчийн албаар залгасан чинь сөөх бие даасан хувийн хвшлийн компани учраас бид нар хариуцахгүй. Тэгээ 30 саяын төсөв оржсэн. Тэрэнд бол танаа орц байхгүй байгаа. Гомдол санал байвал тэргээ бичээд ир гэж байгаа байхгүй. Би одоо манай гэр таарсан дүнбүс авдаг аимшиг л байгаа зү тийм байхад ирэхгүй байгаа хүмүүсийг одоо тэгээд ямар усны дараа ирэх гэж байгаа би бол ойлгохгүй. Хаана хандах газар байхгүй. Багийн дарга нь ирсэн онцгой байдал уусан. Багийн дарга дуудаач ирсэнгүү. Сөөхийн дарга онцгой байдал дуудаач ирсэнгүү. Одоо орцоороо бид нар дуудаач ирэхгүй. Одоо ийм нөхцөл бид нар одоо яах юм бэ? Иргэдийн урлагийнхаа хүмүүс рүү ярьсан. Тэгээ дандаа бид нар албан доот яатсан гадуур явж гин, гадагшаа томилт дээр явж ингээд хандах газар болцсон. За аймгийн онцгой байдлын газарт уучраа хийлэн дуудлага өгсөн ч гадуур ажилтаа байна гэсэн шалтгаанаар одоо хүртэл тус байранд очоогүй байгаад иргэд тун гомдолтой байлаа. За энэ байранд хизээ захилхаа алдаж гал гарах аюул байгааг хинч хэлж мэдэхгүй юм. За гэрт нь хүн байхгүй айлд гинэт гал алдаж хүний эд хөрөнгө улмаар эрүүл мэнд амь насанд аюул учруул хэн хариуцлага хүлээх вэ? За холбогдох байгууллагууд анхаарал тавьж эдгээр оршин суугчдын аюулгүй байдалд яаралтай анхаарах хэрэгтэйгээс гадна сууц өмчлөгчдийн холбоот нэртэй байгууллагууд энэ мэт ажлыг хийж чаддгүй байдлыг за энэ мэт жишээ дээрээс бэлхнээ харж болох юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. 10 жилийн хойн байранд тохиож буй Magic Choice санхүү бизнесийн сургалтын төвөөс бэлтгэсэн мэдээ сурвалжлагыг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Magic Choice сургалтын төв нь 28 хоногт санхүү дотрийн тайлан гаргаж сургах сургалт явуулаад багагүй хугацаа өнгөрүүлжээ. 28 хоногт санхүү дотрийн тайлан гаргаж сурна гэдэг үнэхээр боломжтой зүйл үү? Тэгвэл энэ хүндрэлтэй асуудлыг зөвхөн Magic Choice сургалтын төв боломжтой гэсэн хариултаар шийдэж өгч байна. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр сургалт явуулж байгаа анх төвч байгууллагуудын нэг болог санхүү бизнесийн Magic Choice сургалтын төвийг тазарснаар тус сургалтын төвийн дадлага туршлага дээр үндэслэн үйлчлүүлэгчтэй богино хугацаанд санхүүгийн системтэй мэдлэгийг түгээх юм а. Дэлгэрүүлбэл тус төвөнд 7 төрлийн сургалтыг явуулж байна. Нэгдүгээрт нь нэрийн тайлан гаргах сургалт, хоёрдугаарт нь санхүүгийн тайлан гаргах сургалт, за гуравт нь дотрийн тайлан гаргах сургалт, дөрөвт нь Magic Finance програмаар тайлан гаргах сургалт, тавт нь санхүүгийн тайлан гаргах төсөл сургалт, зургаат нь удирдлагуудад зориулсан санхүүгийн сургалт, долоод нь гадаад валютын бүртгэлийн сургалтыг явуулдаг билээ. За манай Magic Choice сургалтын төв нь 10 жилийнхаа хэмжээнд сургалтандаа 30-аас 40% хямдрал зарлж байна. Зарим сургалт маань ч гэсэн 50% хямдралтай байхаа. Бид нэр бол 10 жилийн хугацаанд нэрвийн сургалт, нэгтлэнгийн сургалт, татрын сургалт, программын сургалт гээд 4-7 хоногийн сургалт явагддаг. Энэ сургалт маань бол өглөө, өдөр, орой гэсэн 3 ээлжтэй. Нэг ээлжиндээ ер нь 6-аас 8 хүн суралцдаг байгаа. Тэгээ одоо 10 жилийнхаа хугацаанд хямдрал маань үргэлжилж байна. Мөн бид нэр цаг завгүй ажилтаа хүмүүс зориулагдсан бямд нэмийн анги нэгдэж байгаа. Энэ анги маань ч гэсэн бас хямдралтайгаар бүртгэж байна. Magic Choice сургалтын төвийн онцлог давуу тал нь онол болоо практикийг хослуулан хүргэдэг. За мөн эргэх холбоотой ажилдаг бөгөөд тус сургалтын төвийг төгссөн төгсөгчд сургалтын төвөө төгссөн ч гэлээ за санхүүгийн тайлантай холбоотой өөрт тулгарсан зүйлээ эргэн тус төгрөгөө хандан тусламж авч болдгоороо онцлог юм а. Мөн санхүү дотрийн программыг ашиглах эрхийг авдгаараа бүрч илүү онцлогийг агуулж байгаа юм а. Дашрамд дахин дуулахад тус сургалтын төв нь зав займаатай иргэдтэй зориулж нэмэлтээр бэмб болон нямд хичээлэх анги хүртэл нээсэн байна. За нэмэлт анги
анги нь нийтдээ 5-7 хоног хичээлэх бөгөөд өдрийн хоолтой 5 тухтай нөхцөлийг бүрдүүлж өгсөн юм а. Ингээд тус сургалтын төвд хандаж санхүүгийн мэдлэг мэдээлэлээ дээшлүүлэхийг хүсвэл Magic Choice санхүү бизнесийн сургалтын төвийг зориороо тус төв нь 380 байранд байрлаж байна. Илүү их мэдээллийг 99 78 88 88 92 78 88. Орон нутгийн тассан мэдээ сурвалжлагын анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлөлөө олон улсад өрнөсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давсран гэмтэлцснээр хүргэж байна. Хятадын төв нутагт хүннүү нарын 18 буш олджээ. 1800 жилийн өмнө нүүдлэн амьдарч байсан эртний хүннүүчүүдийн 18 бушийг археологчид Хятадын Хүнэн мужийн нутаг дэвсгэрт олж илрүүлсэн байна. За энэ тухай Хятадын төв телевиз мэдээллээ. За эдгээр багвтар бушнуудыг тоосгоор барьсан байх тул Хятадын их талын сонгодог бушнд хамруулж болохгүй байгаа юм а. За эдгээр буш нь 100 хаан улсын манай эртний өмнөх 25-аас 220 он хожим үе буюу 1800 жилийн тэртех цаг үед хамаарч байгаа юм гэж Хятадын нийгмийн ухааны академийн ажилтан Шин Вэнси ярьлаа. За түүний хэлснээр дээрх бушнууд нь тун сайн хадгалагдсан үлдсэн ба за бараг буш бүрээс эртний хийцийн хөрөл тоогоо гарч ирсэн гинэ. За тоогоо бүр хоёр хажуу талдаа нүхтэй ба тэр нүхээр нь юмд зөөлгөн гал дээр хоолой хийдэг байжээ. За ийм хийцэн тоогоо голдуу нүүдэлж аваад хэргэлдэг байсан. Бидний үзэж байгаагаар саяхан олсон эдгээр эд зүйлсийг хүннүүчүүд хэрэглэж байсан гэж Шэнвэнси хэллээ. За тоогооноос гадна бушин дотор хүзүүний зүйлд алтан эмэг, хит утга болон хүннүүчүүдийн өдөр тутмын ахуйн хэрэглээний зүйлс байсан гэн. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар дээрх бушнууд нь онцгой ач холбогдолтой. За учир нь бусад ижил төрлийн бушнуудаас ялгаатай нь гэвэл буш хулгаагаар ухдаг хүмүүсийн гарт огт өртөөгүй гинэ. За энэ нь эртний үеийн шин чухал нарийн зүйлүүдийг мэдэж авах болцоог эрдэмтэд олгож байгаа гэсэн юм. За дээрх бушнуудыг 11-р сар гэхэд бүрэн малтаж дуусах ба үүний дараа эрдэмтэд тэдгээрийг бүх талаас нь наривчлан судалж эхлэн гэдгийг мэдгдсэн байна. За Хятад улс Европын холбоотой хамтран саран дээр тосгон барина. Хятад улс Европын сансрын агентлагтай хамтран саран дээр хүн амьдрахад тохиромжтой бааз байгуулах гэж байна. Энэ асуудлаар хилцээ ихсэн тухай Хятадын үндэсний сансар судлалын удирдах газрын ерөнхий нарийн бичгийн дарга Тиан Юлгийн сэтгүүлчдэд мэдээллээ. 5 гарагт уг мэдээллийг Европын түншүүд нь баталсан байна. Хятадууд туйлын их амбицтай сансрын хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэв байгаамаа. Сансрын судалгаа өнгөрсөн зууны 60-аад оноос хойш өөрчлөгдсөн. За тийм болохоор олон улс хамтран ажиллаханд зүйтэй. За бид ойлгож байгаа гэж ИСА-гийн төлөөлөгч Пол Хистендал ярьжээ. За Европын сансрын агентлагийн ерөнхий захирал Йоган Дитрих Вернер мэдэгдэхдээ за дэлхийн дагуул гариг дээр барих гэж буй сансрын суурин нь ангараг гариг руу ирээдүйд нисгэд зориулагдсан бааз болох төдийгүй за цаашлаад сарны аялал жуулчлалыг хөгжүүлэх боломж за тэрч бүхэл саран дээр ашигт малтмал олборлох ихний алхам болж магадгүй гэж үзэж байгаагаа хэлсэн юм а. За энэ оны сүүлчээр Хятад улс сарны хөрснөөс дээж авахар сансрын хөлгөө илгээхээр төлөвлөж байгаа ба 2017 он гэхэд сарны ард тал руу анх удаа сансрын хөлгөө илгээх зорилт тавьсан байна. Харин Европын сансрын агентлаг энэ онд Хятадын сансрын Чанье 5 аппаратыг авчирсан. За сарны шорооны дээжин шинжилгээ хийхээр төлөвлөж байгаамаа. Сарны аялал жуулчлалыг хөгжүүлэхийг зорж буй Хятад ISO-2-д өрсөлдөгч байгаа бөгөөд тэр нь Америкийн нэгдсэн улсын SpaceX сансар судлалын компани юм а. За тус компани нь 2018 оны сүүлчээр эхний 2 жуулчнаа сарыг тойрон нисэх аялалд явуулахар төлөвлөж байгаа ба жуулчид тасалбараа аль хэдийн худалдаад авчихсан юм а. За тасалбарын үнийг нууцлж байгаа боловч тэд сансарт нисхийн тулд хэдэн зуун сая доллар төлсөн бололтой. За хэрэв уг нислэг амжилттай болбол энэ нь 45 жилийн хугацаанд хүн анх удаа дэлхийн тойрог замаас гарсан үйл явдал болох билээ. Ирландын банк мөнгө угаах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх арга хэмжээ аваагүй учраас торгуулжээ. Ирландын 4 дахь том арилжааны байгууллага болох Allied Irish банк мөнгө угаах терроризмын санхүүжилтээс урьдчилан сэргийлэхэд хангалтгүй ажиллаж байгаагийн улмаас 2.4 сая $2 торгууллаа гэж Тус улсын төв банкнаас мэдээлсэн байна. За тодорхойлбол Тус банк нь 2010-аас 2014 онд сэжиг бүхий 211 гүйлгээний талаарх мэдээллийг цагдаагийн болон татврын байгууллагт мэдэгдээгүй юм а. За мөн Тус банк нь данс эзэмшдэг 573 мянган хүний гэрийн хаягийг бүрэнгүйцэн шалгаагүй байсан гэд за Тус банк нь Ирландын томоохон банкнуудын нэг бөгөөд 206 салбар
нэгж 2.6 сая үйлчлүүлэгчтэй юм а. Өнгөрсөн оны 11-р сард тус улсын төв банк ижил төстэй зөрчлийн асуудлаар Ulster банкыг 3.3 сая $3 торгож байсан гин тус улсын төв банк 2006 оноос хойш арилжааны банкуудыг нийтдээ 108 удаа 62 сая $8 торгосон гинэ. За Японы тансаг зэрэглэлийн унтлагын галт тэрэг үйлчлэгэнд явж эхэлсэн байна. Японы тансаг зэрэглэлийн шинэ унтлагын галт тэрэг энэ даваа гарагаас эхлээ үйлчлэгэнд явж эхэллээ. Шикишима галт тэрэгний тасалбарын үнд 2860-аас 10,000 $10 үнэтэй ба үйлчлүүлэгчид одоогийн байдлаар 2 эсвэл 4 өдрийн аяллаас сонгож болох юм а. Тус галт тэрэгний загвар дотоод засал чимэглэл зэргийг үйлдвэрлэлийн дизайнер Кё Акияма хариуцаж ажилласан ба тус галт тэргийг угсрах явцад Японы үндэсний гар урлал, дархны урлал зэрэгт ашигладаг хамгийн дээд зэргийн чанартай материалуудыг ашигласан гинэ. Цонхны цаана өнгөрөх Японы байгалийн үзэсгэлэнт газруудыг ажиглангаа дар шимэн суух боломжийг энэхүү галт тэрэг олгож байгаамаа. Тус галт тэрэг Токиогоос Хоккайдо аралд хүрэх ба хавар зуны улиралд 2-4 өдрийн, за өвөл 3 өдрийн аяллаа хуваартаагаар үйлчлэгээ үзүүлэх юм а. За Шикишима дээд зэрэглэлийн тус галт тэрэг 34 зорчигчийн багтаамжтай ба нийт 10 хэсгээс бүрдсэн юм. Анх 2014 онд Японы East Japan Railway компани энэхүү галт тэргийг үйлчлэгэнд нэвтрүүлгээд зарсан билээ. Тус галт тэрэгний тасалбар нэлээд эрэлттэй байгаа ба 2018 оны 3 дугаар сар хүртэлх бүх тасалбар зарагдаж дууссан дээд зэрэглэлийн Шикишима галт тэргээр аялах хүсэлтэд иргэдийн тоож зөөнгөө байгааг харуулж байна. За зорчигчдын хоолыг Мишелийн Отто дэлхийн нэртэй тоогооч нар бэлтгэх юм. Тус галт тэргэн дэх бүх зүйл дэлхийн хамгийн дээд зэрэглэлийн зочид бодлого буусан мэт санагдуулах юм а. Дэлхийд дахин дөрөнсөн мэдээ сурвалжлагыг үзэгч та бүхэндээ толилуулан хүргэлээ. Тэнгэрийн цагийн мэдээллийн хөтөлбөр өргөжлүүлэн ус цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн цаг агаар мэдээллийг хүргэж байна.
Мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаартаа хамтдаас үзэгчтэй баярлалаа. Маргааш энэ цагта шинэлэг мэдээлэлтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.